Байр. Байр 1, сая 4 1. Аа тэгээд зурагт 2, PlayStation 2, утас 2. Хөтөлбөрийн 2 дахь байрны азтныг тодруулахад бэлэн болсон байна. Бид одоо 11 цагаас шууд live дамжуулалтаар 2 дахь байрныхаа азтныг тодруулах гээд догдлон хүлээж байна. За эхэлцгээе хүн манайхаа. Зочид бэлэн, камер бэлэн, бүхэн бэлэн. За амжилт хүсье. За. За манай live маань эхэлсэн үү? За сайн байцгаана. За сайн байцгаана үзэгчдээ. Voyage-ийн үнэ хэрэглэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. За тэгэхээр MJ Laco компани Voyage брендийн үнэ хэрэглэгчдээ урамшуулан одоо байртай бөглөө урамшуулдаг хөтөлбөрийг одоо хоёр дахь байрны эзнийг яг одоо тодруулах live-ыг одоо эхлүүлснийг та бүхэндээ дуулгая. Хэн гарч ирэхийг хамтдаа гэрчилцгээе. Бүгдэнд нь амжилт хүсье. За шууд гол руу гүн рүү нь орсоо. За ингээл гараад ирсэн. За байрны эзэн. Байрны эзэн энд байгаа ш. За байрны эзэн хөдлөхгүй байжгаад суглааны дугаар тэг 7 58 22 тэг 7 58 22. За одоо азтан руугаа холбогдъё. 88 92 17 31. Байна. Байна уу? Сайн байна уу? Сайн сайн уу? Буян нэмэх гэж юм уу? Аа би эмээ нана буян нэмэх өөрөө байхгүй байна. Аа, MJ Aqua компани маркетингийн албанаас холбогдож байна. Шууд дамжуулалтаар өнөөдөр 2 өрөө байрны азтанг тодруулсан байгаа. Тэгээд 0758 22 одоо суглааны дугаар нь бол байрны азтан болгожээ. Баяр хүргэе. Аа за баярлалаа. Та өнөөдөр одоо хамгийн хурднаараа боломжтойгоор хүрээд ирээрээ. За, та хаанаас ирэх вүлээ? Дахилтаас. Дахилтаас. За, удахгүй уулз. За баяр хүргэе. Яасан адтай. За нааш ахын дөө. Хэн бэлээ? Буян нэмэх. Буян нэмхээ. За ахын дөө хоёр өрөө байрны азтан болсон биш. Манай супер азтан болсон биш үү? Хүү өөр хүү өөрөө сугалсан уу? Тэгээ та өөрөө бичсэн үү те? Чамгар. Хаан гол дүүргийн 16 дугаар хорооны Элингас хотонд хоёр өрөө байр бол бид нар бэлтгэсэн байгаа. За одоо манай худалдаа худалдаа авах албаны ажилчид маань байраа худалдаа авагдсан. Одоо таны нэр дээр шилжүүлэх бэлэн болсон байна гэсэн. Худалдаа авалтыг хийгээд компани дээр компани маань тань дээр шилжүүлж өгөх юм. За тэгэхээр энэ бүтцээр нэг 2 3 хоногийн хугацаанд явагдах баг. Байрандаа дахиад уулзаад түмрөөгөөд байраа гардуулж өгнө гэсэн. За. Баяр хүргэе арай. Би яа ажлаа хийж явж байгаа сая. Нэрээсээ сонсох. Харин тийм ээ. Манай хүн бас шоконд орсон зүрс. За баярлалаа. Хугалж болохгүй гэсэн шүү дээ. Байраа ингээд аваа явж шүү дээ аваагүй. Амт насыга гурван гэлүүзэ. Гурван. Аа надад зургийг дэлхэн дэлхэн хаад. Чи яагаад цэцэрлэгтээ яваагүй юм бэ? Ханаас ханаас өгöd авахгүй штэ. Байранд орохоор яана гэсэн мөлий? Гаган малаач. Нэг ус авдсан штэ. Тэрийг багс бас л өгöd байгаа. Манай ажлынхан бөөн баг миний өмнөөс л баг баярлал хөөр. Сая баг нөгөө юутайс гараатайс зүгээр яв яв бид нар аргалъя л гэл. 2024 оны үед маш баяр хөөртэй л та. Жилийн төгсгөл бүр байртай болол тэгэл. Ерөөсөө нөгөө суглаанд ерөөсөө нөгөө итгэдэггүй байсан хүмүүс чинь зүгээр итгэхтэл нь л. За чи ярих уу би ярих уу? За миний яриа. Бид хоёр чинь би ч одоо 2015 онд жисэн Сүхбаатар аймгийн Түмэн Цоцсумын ерөнхий боловсролын сургуулийг 10 жилээ дүүргээд тэгэл Улаанбаатар хотод орж ирээд Нашуусын совилгын сургуулийн хөдөлгөөн судлалын ангийн 4 жилийн бакалаврын 4 жил төгс 19 онд сургуулаа төгсөж байсан. Би Дундгой аймгийн Эрдэнэтлээ самах. Тэгээд би чинь 2009 онд анх хотод орж ирж байсан. Тэгээд 2009 онд хотод орж ирээд 2 3 жил одоо барилга марилга гэж ямар хамаагүй ажил хийж явж байгаад 2012 онд цэргийн албаа ажилласан. Цэргийн албаа хаагаад 2013 онд цэргийн албаа хааж ирээд нэг 2 жил 3 жил шахуу босны дараа эхнэртэйгээ танилцж байсан. Тэр чи анх зурагтаас л амьдралаа яг эхэлжсэн. Зурагтай нийтийн байрнаас. Тэгээ хоёлаа зүүн салаанд манай хадмын хот гэсэн. Бид тэнд нэг хэсэг амьдарч байгаа. Тэгээ 21 онд бид хоёр наашаа нүүж ирчихсэн. Одоо би чинь Натурмын сэргээн засах төв гэдэг. Одоо дагнсан сэргээн засах төв. Одоо Монголдо бол номер 1. Одоо тэнд хөдөлгөөн сэлжээр ажиллаж байна. Миний хувьд бол одоо Апу компани 6 жил түгэлт энд явж байгаа. Бордоолтонд. Байрны юу лээ урьдчилгаанд дэмжлэг үзүүлэх хөтөлбөр гэдэг энэ жил манай компаниас зарлагдсан. Тэгээ би тэрэнд өргөдөл өгсөн тэгсэн чинь нөгөө сар нь гүйцээгүйгээд нэг 3 сараар хасагдсан. Ер нь л яг хоёлоо он гаргаал ямар ч хавар яаж хийж байгаа нэг буурай нөгөө байшингийнхаа хундаамыг одоо яаж хийж байгаа хашаандаа зооё юу аяа босгоё л гэж хоёр за чи ярьж. Хашаандаа хувийн байшин туулъя гэж ярьжсэн шүү дээ. Тий. За харин ингээд ямар хурдан бэлээ. Нэрийг шилжүүлж авах нь шүү дээ миний хүү те. Аав үгүй хоцсон байрыг одоо хэдлээ бүгдээрээ авах нь шүү дээ. Бүгдээрээ шилжүүлж авах нь шүү дээ аав үгүй. Байраа авлаа. Цаатлахын талаар. Би дэлц та хэрэг хоёлыг. Би тэгсэн. Миний ах бүгдийг. Би бараг цаг төгсөж явчихсан шүү дээ. Та хоёр нөгөө хүмүүсийг нь харахгүй байгаа юм шүү. Ирцэн байх үедээ л гээд. Гадаа том том машин ирээд зогсоод штэ. Энд биш үү? Биш үү л гээд. За сайн байцгаана уу? За сайн. За хоёр өрөө байрны авсан басна баяр хүргэе. За баярлалаа. За баяр хүргэе. Ямар хөөрх юм бэ? Баяр хүргэе. Хаяа. Ямар мундаг юм бэ? За. Би анаатай хөтлөе за. Оо тийм үү. Гэрээ хийн гэдэг чи одоо бараг гэрчлэгийг авчиж яана л гэсэн үг шүү дээ. Ер нь бол тий. Албан ёсоор гэрчлэгийг аваагүй ч гэсэн. Ер нь бол гэрчлэгийг гарчлаа л гэсэн үг шүү дээ. Би тэр нэр дээр гарчнаа гэдэг чинь тий. Би сайн нүдээр ирдэм. Үлэхгүй шаах. Нэр 19. Би нөгөө хүүгээ нөгөө анх төрүүлчихээд нөгөө гэрчлэгийг нөгөө Баянгол дүүргээс ингээ очиж авахд тэр гэрчлэгийг гардаж авахд амар гоё торгон мэдрэмж байсан. Яг тийм мэдрэмжийг бас би эргээд авч авсан. Буян буян дэлгэрээс буян миний хүү авсан шүү дээ. Хоёр өрөө байрны азтан болцсон байна харагч. Манай үе зүгээр аа ингээл муухай амар том баярснаад уцаа таслаад тэгээд нэг 20 30 бордоолтонд явж ирсэн юм чинь. Тэгээд тухайн үед бас нэлээд шоконд орсон баг. Баг уйлсан шүү дээ. Нэг хэсэг сон нулимс уйл гингэн л уулахгүй мэн гэсэн ч гэсэн нулимс ингээд өөрөө гойжод бордоод. Тэгсэн чинь явж исэн хүмүүс ажлын ч явсан. Манай цог явж исэн ахalta гэжсэн. Ямар азтай юм бэ гээд. Тэгээд одоо хоёлын энэ ажлыг ялцуулчих чи шууд баяж дээр очих гээд. Тэгээ би дээшгээ өкс баруунслаад нэг газар бордуултыг барааг нь хөргөж өчөө доош уруудаа шууд буусан шүү дээ. Илгаанс готгон л гэсэн шүү дээ. Тэр юу сонсголонгийн гүр даваад тэр баруун гарталтай байдаг. Би тэрүүгээр борлуулалтанд явдаг л да. Тэр л хотхон л хэлээ. Юу хийхдээ гэрээ хийхдээ тэгж гарч юм дээр нь гарч ирж. Хэвээ гоё юм уу? Гоё. Аа хаалаа ангаагаа. Мут. Мут авч наач. Мут. Тэгсээрээ тэгсээрээ гэж. Ямар гоё байр вэ? Миний явуулахтай шүү дээ. За наашаа ороод ороод байгаараа. Энэ бол бүгдээрээ зогсоор би сайхан гэрчлэгийг нь уншаад өгнө одоо. За Монгол улс үл хөдлөх эд хөрөнгийн өмчлөх эрхийн гэрчлэгээ гэж байна. Дугаар тэг тэг 13 14 487 Монгол улсын иргэн Цэрэндөржийн Отгонбаяр Игдрийн ганц нарт нийслэлийн хаан улдүргийн 16 дугаар хороо буян тухай хороол Сонсголонгийн 907 дугаар байр 59 тоод хаягтай байршилтай 5326 м квадрат талбайтай хоёр өрөө орон сууцны зориултаа үл хөдлөх эд хөрөнгийн хууль ёсны өмчлөгч тул эрхийн улсын бүртгэлийн У 2206 12 325 дугаарт бүртгэж гэрчлэгээ олгоо гэсэн байна. 2024 оны 12 сарын 30-ны өдрөө гэсэн байна. За. За ингээд гэрчлэгээ авнаа. За агаар түлхүүрийг өглөө шүү. За түлхүүрийг өгнө. Байрныхаа хоёр өрөө байрныхаа түлхүүр явнаа. За ээж аваа хоёрт нь сайхан эрхийн бичгээр өгөөд. За. За энэ жил Aqua компани Voyage брэндээс байртай бөглөө хэрэглэгч урамшуулах хөтөлбөрийг хэрэгжүүллээ. За хөтөлбөр 2024 оны 10 сарын 7-наас 2024 оны 12 сарын 25-ны хүртэл үргэлжлэлээ. За энэ хугацаанд бид нэр 5196 одоо азтай хэрэглэгч нарт одоо төрөл бүрийн супер бэлгүүдээр одоо бэлэг барьлаа. За хамгийн том супер шагналын бэлгийн эзэд бол одоо 2 өрөө байр тус бүр 2 хүн одоо ийм хоцсон. Өнөөдрийн хувьд бол бид нэр хамгийн сүүлийн азтанда буюу 2 дахь байрны эзэндээ 2 өрөө байрыг гардуулж өгсөн байрт мөчтөр хүрэлцэн ирсэн байна. Тэгээд азтан болсон хүмүүс маань баяр жаргалтайгаар аз жаргалтайгаар одоо байрандаа хүрэлцэн ирсэн байна. Бидний хувьд бол энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхээс эхлээд дуусах хүртэл маш их сэтгэл догдлон, хичээл зүтгэл гаргаж ажилласан. Тэгээ энэний үр дүн бол одоо супер бэлгийн байрны эзэд маань бол маш нүдэн олсон ийм одоо хүмүүс байлаа. Энэ хэсэг бол угаасаа ингээ гутлын тавиуртай болсон тий. Наашин гутлын тавиур ингээ гутлын тавиур. Онцлогын нөрөө юм гэж. Хоёлаа ингэстэй одоо эндээ яа нөгөө ажлын нөгөө юм шиг юм нэг. Хүү гэх. Энд хүмүүсийн л юм шүү дээ. Өдөр нь ингээд бүгд гараад. Би тэрэнд амьдраа. Бүгдээр нь амьдрын шүү дээ аав хөө. Voyage итгэл төгс хэрэглээ.